яригдж байгаа асуудлууд үндсэндээ бас давтагдал байна л да. Тэгэхээр бид нар энэ төсвийн төлөвлөлт талдаа нэлээд анхаарах хэрэгтэй. Төрийн бодлого бас хэрэгжүүлэх талдаас илүү анхаармаар байгаамаа. Ерөөсөө л одоо малыг бол малчтын өөрийнх нь өмч өмчингээ хайчсан. Тэнд тодорхой одоо өөрийнхөө өмч яаж захиран зарцуулна гэдэг тал дээр өөрсдөө мэднэ гэсэн ингээд төрийн бодлого зохицуулт байхгүй хайчсан. Үүнээсээ болоод мал зэрэг замбрааг үүссэн, бэлчээрийн даац хэтэрсэн, сүргийн бүтц алдагдсан, малын одоо гоц халдвар төвшнүүд байн гардаг болсон. Гэх мэтийн тулгумцсан асуудлууд үүсээд эргээ одоо төр төр том ачаа дарамт болж байгаа. Тийм болохоор үнийн хэрэгтэй шийдмээр байна. Үнийг шийдэхин тулд одоо өнөөдөр үндсэндээ төсвийн төлөвлөлт талдаас илүү бодлого бас чиглүүлэх ёстой. Одоо орж ирж байгаа малын хөлийн татвар авна гэж байгаа зөв малчтууд дэмжиж байгаа. Гэхдээ малын хөлийн татварыг аваад тухайн сум орнуудахта тийм өөрсдөө хоригдлуулаад тэндээ өөрсдөө зарцуулах гэж байгаа нь бас зөв. Улсын төсвөөр татахгүй. Энийг бас дэмжиж байгаа. А гэхдээ өөрсдөө малын хөлийн татвар аваад тэндээ ингэж өөрсдөө дураараа шийдрэх гэчих юм бол дахиад нэг төрийн зохицуулт бас бодлого чиглэл байхгүй бол эргээл ус үрдөнгөөхгүй. Тэгэн дээр тийм үү, тэр хураас хоригдлогдсон татварыг буцаагаад малынхаа үйлдвэр угсаа сайжруулахад яаж зарцуулах юм? Малынхаа ашигшмыг нэмэгдүүлэхэд яаж зарцуулах юм? Малаа яаж эрүүлжүүлэх юм? Өвс тэжээл хадлангаа яаж бэлтэх юм? Хашаа сарвчаа яаж барих юм? Худаг ус хөв цөрмөө яаж байгуулах юм? Гэдэг дээр нь тодорхой зарчмуудын тодорхойлж, хуулинд нь тодорхой зохицуултын хийж өгөхгүй бол эргээл та нар татварыг авдаг болсон, та нар бас өөрсдөө мэддэг болсон. Өөрсдөө хатгаж шийдэх юм бол өнөөдөр бас дахиад энэ төрлийн чиглэлөхгүй бол энэ маань үрдөнгөөхгүй. Ийм байдлаар тийм үү, мал сүргээ эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах. Энэ лүү одоо чиглүүлсэн зүгээр татвар авъя, уцаага орон нутгийн их мэдлийн шилжүүл чи ингээ хай чи гэдэг байдлаар явмааргүй байна. Яг эндээс эхлээд бид цааш та хөдөө аж ахуйн салбартаа тэр үйлдвэр технологийн парк байгуулъя гэлээ. Дарханд одоо ар ширийн үйлдвэрийн зогсол байгуулъя. Баруун бүстэй ховдод одоо баруун бүсийн малын гаралтай дүүхэд боловсруулдаг болъё гэлээ. Энэ лүү түр бид нар одоо нэгэнтээ бодлого гаргасан юм бол бодлогоо яаж хэрэгжүүлэх, хууль эрхсэн эрх зүйн орчныг яаж бий болгох юм. Энэ лүү одоо чиглэлсэн одоо ямар ажил бас хиймээр байгаа хөөхгүй. Яг энэ талар одоо бас төсвийн төлөвлөлт тал дээр бид бас энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр баталсан. Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл одоо төлөвлөгөө бид баталсан. Энэ дөр энэ бүх бодлогууд маань суудсан. А гэтэл одоо яг төсөв дээр энэ маань орж ихтэй харагдхаа болчиход байна л дээ. А эсвэл дутуу орж ирээд байна. Энийг одоо хэрхэн яаж сайжруулах вэ? Энэ тал дээр тодорхой ямар бодлого барих юм бэ? Бид одоо ажлын хэсэг байгууллага явах явцдаа энэ дээр тодорхой өөрчлөлт хийж болох уу? Энэ тал дээрс манай сангийн сайдын тодорхой хариултууд өгөөч. Иймэрхүү байдлаар бидний жоохон төлөвлөлт бодлого, төрийн бодлого хэрэгжүүлэх энэ төрийн зохицуулт хэрэгтэй харагдаад байна шүү дээ. А тэгвэл төрийн бодлогоо тодорхойлцоод тодорхойлсон бодлогоо амьдрал дээр хэрэгжүүлж яаж үр дүнгийн өх тал дээр энэ төсвөрөө дамжуулж тийм үү? Үр дүнгийн одоо өргөжтэй болох уу? Төрийн бодлогоор амьдрал дээр бодит та хэрэгждэг болох вэ? Энэ тал дээр бидний илүү анхаарч ажиллах шаардлагатай байна. Энэ тал руу одоо манай төсөв дахс одоо хуулиуд дээр ямар одоо бодлого зохицуултууд орж ирж байгаа вэ? Энийг одоо сангийн сайд хариулж хийх хүсэж байна.